Эйо, юу цаанд юм сэн. За, тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ нэг тоглоом тоглох болно. Тоглоом танилцуулах болно. Тэгээ ямар тоглоом бэ гэвэл энэ одоо харж байгаачлан нэг ийм тоглоом байна. Тэгээд энэ тоглоомыг бол би хийсэн байгаа. Yeah. Тэгээ одоо энэ миний тоглоомын нэр болон миний name байна. Тоглоом зохион бүтээлчийн. Тэгээд yeah, миний username байгаа. Энэ хүн 072. За, тэгээд хамгийн түрүүнд очиж үзэх газар бол тэр миний хойно аварга том мод. Окей. Тэгэхээр би нисдэг команда өгч явсан дээр гэж бодож байна. Миний map аймар том байхгүй да. Тэгээд зорилгууд яах гэж ийм том map бүтээсэн зорилгоодоо хэлнэ. Yeah. Yeah, yeah, yeah. Тэгэхээр яа чи нэг дуу сонссоор баахан yeah гэдэг болчихож. Энд чи ганцаар чи yeah гэж. За. Тэгээд энэ модыг энэ модтой байшин Roblox тоглож тоглодог тийм бүр донтой хүмүүс мэднэ. Яагаад мэднэ вэ гэж хэлсэн нь энэ модтой байшин бол аймар алдартай. Тэгээд манай монголчуудын хийсэн тоглоомд байдаггүй мөртлөө тэрийг би бодож энэ модыг хийсэн. Тэгээд энд бас нисдэг хивсүүд маань байна. Тэр хараад хоёр нисдэг хивс байгаа. Тэгээд гүйх хурд нь 50. Үгүй, speed 60, normal гүйлт нь 30 тайгаа бас л лаваа хурдан гүйдэг байх гэдэг шүү. За, тэгээд тэр donate хэсэг байна. Тэр donate хэсэг дээр ингээд та donate өгч намайг дэмжиж болно. Тэгээ гэхдээ сануулаад хэлчихье, нөгөө 25-аас дээшээ Robux байгаа биш. Хамгийн багадаа 25 гэсэн үг. За. Шууд дараачийн газар төрдөг. Би энд нэр өгж амжаагүй юм. За, энд тэгээд би бүжиглэж байна. Яагаад бүжиглэж байгаа вэ гэхээр энэ тоглогчдын цаг тавьсан байгаа. Тоглогч нар хэдэн цаг тоглож байна бид нар гээд. Yeah, тэгээд та хэд бас намайг энд орж ирж гүйцэж болно. Би нөгөө энд тэгээ номер 1 байгаагийн учир нь те бүхэл бүтэн 3 цагийн турш тоглоомыг хийгээд шалгаж явах хоогоороо ингээд тоглоомдоо эдэн янзын юм оруулж ирсэн юм. Одоо жишээ нь ийм голууд нэмж өгсөн байгаа би энэ тоглоом дээр. Одоо жишээ нь энэ нэг. Гэхдээ би энийг дизайн хийсэн бүтэн болох. Тэгээ одоо бид хэдийн харж байгаачлан алсын харагч би бас хийсэн байгаа. Тэр 3 цагийн юун дээр бас алсын харагч хийж амжсан. Аа, бас овоо хэцүү юм байл шүү тоглоом хийх нь. Тэгээ одоо хэдүүлэнгийнхэн явж байгаа газар бол портал юм уу? Энд шүү дээ. Одоо энэ хоёр портал яаж ч юм ажиллахгүй заяа, аймар сайн. Тэнгүүтээ энэ цэнхэр улаантай портал нь ажиллаад байгаа юм. Би бүр одоо л учрыг нь ойлгохгүй л байна. Портал хийж байгаагийн учир нь юу вэ гэхээр би Devaching хийдэг юм уу гэж бодож байгаа. Тэгэхээр одоо энэ сервер дээр ингээд өөр газар руу яваад Devaching гээд ингээд амар тайван ертөнцөд очдог юм уу гэж би бодсон юм. Тэгээд тэр Devaching ингээд за гоё гоё юмнууд байна. Яг тэр гэж хийж чадахгүй ч гэсэн. За, тэгээ ийм овон том байна. Тэгээ одоо миний дараачийн гаргасан санаа бол ингээд калан энэ тоглоом дээр ингээд калан бүтэн штэ. Тэнгүүтээ тэр каланд нь хэрвээ надаа мөнгө өгөөд захиалга өгөөд төлбөртэй захиалга өгөөд байшин бариулж олон заяа. Яг тэр кланы аль лидерийн хүссэн загвараар нь гаргаж болно. Гэхдээ бага зэргийн өөрчлөлт байгаа л да. Тэгээд тийм клантай хүмүүст одоо ийм том map байгаа юм чинь те хаан чийцэн яадаг нэг те байл маягийн юм хийж өгье гэж бодсон юм заяа. Яа, бүр аймар гоё сонсогдож байгаа үстэй. Кланд орсон нөгөө клан бүр ингээд орох оромжтой байвал. За, окей. Одоо нисэхээ больсон байгаа дээр гялс юу үзүүлээ. Нэг зэлэг нисчихлээ. Бол энэ чаа буудгийн та. За, март. Нэг гоё калан хийж өгье гэж бодож байгаа ийм модон байшин шиг. Одоо жишээ нь би ийм нэг калан бүтээж, калан гэх нь цаашаа лидерүүдийн хаус бүтээе бодсон байгаа. Тэрийг одоо угаасаа хийгээд эхэлсэн байгаа. Окей, энэ одоо ингээд нөгөө түрүүн би нэг donate ярьсан шүү дээ. Тэрний хэсэг байна. Одоо энд 25 Robux явах юм заяа. Зүгээр donate гэсэн нэртэй. Бидэн зүгээр donate өгнө гэсэн. 35 Robux явах байна. VIP. Вау. Тэ? VIP-нд. Анх төрөхдөө илүү нэмж item өгнө юм. Тэгээд байж та. Энэ яагаад байран солигдсон байна вэ? Уул нь ингэж байран солигдохгүй байсан шүү дээ. За энэ биш шүү, guys. Энэ бол moderator байх ёстой шүү. За, тэгээ moderator 35 гэж байна. Тий. Тэрнийх 35 байж та юу болчих биш. Тэгээ нэг л за тэгээд 55 Robux-ийн юу байгаа. Тэгээд за би ер нь сайн тайлбарлаж чадахгүй. За, тэгээд та хэд харж байгаачлан нэг ийм төлөв. Одоо та хэд эндээс moderator авна штэ. Тэнгүүт би одоо эндээс ингээд та хэд өгнө гэх юм уу. Одоо ингээд энийгээ гаргаж ирж чад ингээ moderator юм уу юу юм те VIP юм уу тэрийг өгнө. Тэгэхээр бас гоё сонсогдож байгаа биз? Yeah, надад ч. За, тэгэхээр миний нэг ийм фүрхүүд map байна. Та ийшээ орж ирж тоглоорой гэж хүсье. Одоохондоо тэг тоглогчтой. Yeah. Тэгээ гоё цалаан нар нэгтэй надад хэлээ те. А би энэ тоглоомдоо өдөр болгон орж ирэх болохоор та хэд надтай таарч болно шүү. Юу voice chat байвал болно шүү дээ. Надтай холбоод. Яг би коммент уншдаг л та. Гэхдээ өөдөөс нь хариу бичдэггүй сул талтай. За тэгээд дүрмийн дагуу ойлгомжтой богинохон видео байлаа. Yeah. James Hella. Peace. Аа, баяртай..